Та бүхэн зар мэдээ сайны редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ цэг мн сайтад ирсэн онцлог заруудыг танилцуулъя. Маркетинг борлуулалтын менежер ажилд авна. Утас 88 11 18 42. Хотын төвийн зоогийн газарт нийтийн хоолоор ажиллаж байсан туршлагатай ахлах тогооч, туслах тогооч, порцийн тогооч, угаагч, үйлчлэгч ажилд авна. Цалин өндөр, нийгмийн даатгал төлнө. Өдөртөө унааны мөнгө олгоно. Утас 99 5 46 53 99 15 19 76 88 1 31 1. Хүүхэд асрах өндөр настан асрах, гэр цэвэрлэх, хоол хийх, тус тусдаа ажлын байранд ажилтан авна. Байрлалд болон ажлын өдрүүдэд ирж очиж ажиллах боломжтой. 18-аас 55 нас хүртэлх цэвэр нямбай ажилсаг, санаачилгатай, итгэл дааж, тогтвор суурьшилтай, удаан хугацаагаар ажиллах эмэгтэйчүүдийг байнга ажилд авна. Утас 88 2 7 13. Оёдолжин ажилд авна, тогтвор суурьшилтай ажиллах. Утас 88 11 66 30 88 утас 88 11 66 30 89 1 84 77. 11 дэх хорооллын төв замын дагуу автобусны буудлын хажууд ажлын талбай түрээслүүлнэ. Утас 99 25 55 15. Алтай хотхонд нэг давхрын 124 м квадрат үйлчилгээний талбай зарна. Утас 80 6 40 70. Автомашин болон 99 11 88 11-тэй дугаар барьцаалан хурдан шуурхай зээл олгоно. Mongolian Investment System компани. Хаяг Сүхбаатарын талбайн урд эрүүл мэндийн яамны замын эсрэг талд Аюуд Тауэр 8 давхар 807 тот утас 88 11 81 70. Орон сууц болон автомашин барьцаалсан зээл олгоно. Зээлийн хүү 3-4 хувийн хүүтэй бөгөөд шимтгэлгүй уян хатан нөхцөлтэйгээр зээл олгоно. Чимба Инвест банк бус санхүүгийн байгууллага утас 99 67 07 34. Хишиг Бомбо Инвест банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц офис үйлчилгээний байр 99 11 дугаар барьцаалж шуурхай зээл олгоно. 3-аас 3.5 хувийн хүүтэй утас 70 11 89 90 99 4 76 56. Evolution Holding компани автомашины он харгалзахгүй барьцаалж шуурхай зээл олгоно. Утас 88 20 43 53 80 30 43 53. Дэлгэрсүл компани автомашин болон бусад бүх төрлийн зээлийг 20 минутанд багтаан олгоно. Утас 70 тэг 43 44 99 89 21 17 88 75 33 37. Салбар 2 утас 70 тэг 43 44 88 тэг 5 34 29 91 81 50 65. Орлого нотлохгүй автомашин болон 99 11 88 11 99 тэг 9 дугаар барьцаалан шуурхай зээлийн үйлчилгээ олгоно. Зээлийг 3 минутанд шийдвэрлэнэ. Утас 88 тэг 2 25 36. Орлого нотлохгүй автомашин болон 99 11 88 11 99 тэг 9 дугаар барьцаалан шуурхай зээл олгоно. Утас 88 тэг 2 25 36. Автомашин 99 11 дугаар барьцаалсан зээл мөн автомашины лизингийн зээл олгоно. Утас 80 56 58 58. NVC банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц автомашин барьцаалсан зээлийг шуурхай олгоно. Утас 70 11 тэг 7 85 99 тэг 1 19 10. Financial Triple Group банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц хашаа байшин автомашин барьцаалсан зээл олгоно. Утас 76 10 14 14 99 72 50 79. Гигэн автоломбард нь автомашин барьцаалсан зээл олгоно. Утас 80 44 67 тэг тэг 70 тэг тэг 67 тэг тэг. Монгоро Matrix Ginkgo банк бус санхүүгийн байгууллага нь бизнесийн зээл, үл хөдлөх хөрөнгө барьцаалсан зээл, автолизинг 99 11 дугаар барьцаалсан зээл олгоно. Мөн өндөр хүүтэй зээлээ манай банк бус санхүүгийн байгууллага руу шилжүүлэн зээл авах боломжтой. Утас 99 тэг 7 48 тэг 4 94 тэг тэг 29 77. Төв аймгийн Эрдэнэ суманд 0.7 га 3 айлын газар мөн 0.2 га 3 айлын газар тус тус зарна. Утас 86 12 тэг тэг 69. Сүхбаатар дүүрэг Япон зохицлборын наан хашаа байшин яаралтай зарна. Утас 99 42 тэг 8 42. 6 квадрат 7.5 м квадрат өвлийн байшин засвар хийсэн 3 өрөө тусдаа 0-ын өрөө харанхуй булантай нэг машины гаражтай төлөө нүүрсний амбартай худаг буудалтай ойрхон хашаа байшинг 30 саяас үнэ тохирч зарна. Утас 99 77 92 29. Баянгол дүүрэг 25 дугаар эмийн сангийн замын урд талд бүх үйлчилгээндээ ойрхон шинэ ашиглалтанд орсон 13 давхар 54 146 м квадрат 2 өрөө байр зарна. Утас 88 10 48 45. 3 өрөө 3 тагтай элит байр түрээслүүлнэ. Маш цэвэрхэн дулаахан иж бүрэн тавилгатай гадна харуул хамгаалалт сайн зогсоол сайтай. Гадаадын иргэнд түрээслүүлнэ. Утас 99 3 71 42. 3 4 дугаар хорооллын эцэст гэмтлийн эмнэлгийн гол зам дагуу 2 өрөө байр зарна. 2012 онд ашиглалтанд орсон маш дулаахан цэвэрхэн яг урдуураа автобус явдаг гал тогооны стенктэй. Утас 99 87 63 14. Хурдын рапид харш хотхонд нэг давхар нэг өрөө 33.7 м квадрат байр зарна. Утас 99 93 61 21. Тайм Тауэр хотхонд дөрвөн өрөө байр зарна. Утас 99 99 33 58. Хар хорины ард 20 дугаар байрны 3 давхарт гал тогоо тусдаа 2 өрөө байр зарна. Урт такт хөршийн давхар хаалга вакуум цонх баррикадын шалтай. Өдөржин нар тусдаг дулаахан сургууль зэрлэг хороо өрхийн эмнэлэг үйлчилгээндээ ойрхон. Утас 99 2 51 84 96 06 98 21 99 29 23 82. 2012 онд ашиглалтанд орсон маш яг урдуураа автобус явдаг гал тогооны стенктэй хоёр өрөө байр зарна. Утас 99 87 63 14. 3 өрөө 3 такттай элит байраа түрээслүүлнэ. Маш цэвэрхэн дулаахан иж бүрэн тавилгатай гаднаа харуул хамгаалалт зогсоол сайтай гадаадын хүнд түрээслүүлнэ. Утас 99 3 71 42. Модон 5 хотхонд 49 36 м квадрат 2 өрөө 80.3 м квадрат 3 өрөө 94 м квадрат 3 өрөө байр зарна. Утас 80 6 40 70 91 11 18 3. Баянзүрх дүүрэг утаагүй ургах наран хороолол 62 м квадрат 2 өрөө тавилгатай байр зарна. Утас 95 1 36 36. Олимп хотхонд 2018 оны 4-р улиралд ашиглалтанд орох орон сууцндаа захиалга авч байна. 1 м квадратын үнэ нь 2.4 саяас 3 сая төгрөг. Утас 99 5 95 90 99 8 90 37. Заяа Төвшин Travel компани Англи, Америк, Канада улсуудад барилга, уул уурхай, хүнсний чиглэлээр органик бүтээгдэхүүн, эмнэлэг, эмч сувилагч, хөгжлийн бэрхшээлтэй иргэд, хүүхэд хөгжил, авто тээврийн мөн бусад бүх чиглэлүүд дээр олон улсын экспо үзэсгэлэн хуралд бүртгэж байна. Утас 99 5 21 38 86 86 21 38 70 21 38. Гял сервис компани дуудлагын жолоочийн үйлчилгээг 100% даатгалтай, туршлагатай, найдвартай, хувь хүний нууцын гэрээтэй хамт олон танд үйлчилж байна. Хот дотор нэг цагийн 10,000 төгрөг, 4 цагт 1 цаг бонустай. Утас 80 87 19 50. Дуудлагаар компьютер форматлна, хэрэглээний болон мэргэжлийн програм, вирусын програм суулгана. Мөн устгасан файл сэргээх болон компьютерийн мартсан нууц үг тайлах үйлчилгээ үзүүлнэ. Утас 99 50 95 10. Ноц бетон зурмагийн үйлдвэр нь M100-аас M500 маркийн баталгаа чанартай бетон зурмагийг таны захиалгаар хүссэн хэмжээгээр нийлүүлнэ. Чанартай түүхий эдээр гам мэт бат бөх бетон үйлдвэрлэж түргэн шурхаа үйлчилнэ. Утас 88 46 71 37 91 85 50 50 98 70 3 30. Дуудлагаар компьютерийн засвар үйлчилгээ хийнэ. Компьютерийн програм хангамж системийн суурилалт хийнэ. Техник хангамжийн гэмтэл оношлон засварлана. Оригинал програм хангамж лицензтэй вирусын програм суулгаж сэлбэг хэрэгсэл нийлүүлнэ. Утас 99 75 78 11. Авторадиаторын төрөлцсөн төв нь Land Cruiser болон бусад бүх төрлийн автомашины шинэ хуучин радиатор худалдаа, радиаторын мэргэжлийн засвар дээд доод банк солих үйлчилгээг баталгаатай хийнэ. Утас 80 тэг 20 тэг тэг. Гоёлын болон энгийн хийцтэй хашаа хайс, хаалга, цонх, тагтны хамгаалалт, орц гараж, агуулах, хашааны хаалга, шат, шатны бариул, барилгын түр хашаа зэрэг бүх төрлийн төмөр хийцийг таны хүссэн материал загварын сонголтоор чанартай баталгаа гарган хийнэ. Мөн тоггүй газар тог гаргана. Утас 99 74 71 10 88 74 71 10. Цахилгаан болон жийдэг люльк зарах буюу түрээслүүлнэ. Утас 96 66 56 21. Стандарт оюу компани нь 2-оос 20 хантай Монгол гэрийн хээтэй хээгүй бүрээс эсгий дээвэр туурга, брезент, өвөл зууны хаявч, гоёлын болон ердийн хөшиг, өрх, цагаан эсгий гудас, хаалганы дулаалга, адууны дэлсүүл, хялгас, бог малын ноосоор сүдэлсэн хошлон, гэрийн даруулга, оосор бүч гэх мэт зөөлөн эдлэлийг захиалгаар оёж худалдах үйл ажиллагааг 2004 оноос эрхэлж байна. Утас 91 91 93 14. Гадна дотор засал хийх шаардлагагүй дулаалгатай СИП хавтан зарна. Утас 80 6 70 60. Гидроблок, полистирол блок евро хашаа зарна. Утас 99 6 54 72. Бүх төрлийн төмөр ширэм өндөр үнээр өөрсдийн унаагаар очиж авна. Объект буулгана. Төрөл бүрийн ёмкос, ширүүм турбай, хөнгөн цагаан зэс, гуйл, аккумулятор бүх төрлийн хаягдал төмөр хаягаар очиж өндөр үнээр худалдаж авна. Утас 96 5 74 7. Цахилгаан болон жийдэг люльк зарна, түрээслүүлнэ. Утас 96 66 56 21. Одоо ажиллаж байгаа хуурай хийм цэвэрлэгээний машин зарна. Утас 88 58 44 5. Та бүхэн зар мэдээ сайны редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ цэг мн сайтад ирсэн онцлог заруудыг танилцууллаа. Зарын бодит үнээр зарлуулсан байгууллага болон хувь хүмүүс бүрэн хариуцна. Автомашин болон автосэлбэг хэрэгсэл техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Ажил давна. Ажил хайж байна. Хамтарч ажиллана зэрэг өдөр бүр шинээр нэмэгдэх ажлын байрны заруудыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс.